Холбооны бүгд найрамдах Герман улсын эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн яамны даалгавраар Герман, Австрали, бүгд найрамдах Солонгос улсын засгийн газрын санхүүжилтээр Монгол улсын хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэгтэй хамтран түншлэл суурилсан техникийн болон мэргэжлийн боловсрол сургалт төслийг хэрэгжүүлж байна. Энэхүү төслийн хүрээнд мэргэжлийн боловсрол сургалтын байгууллагыг сонгон суралцж байгаа Ирээдүйн эдийн засгийн хөдөлгөх хүч мэргэжилтэй ажилтнуудыг Хөдөлмөрт бэлтгэх сургалтанд хамруулж, аж үйлдвэртэй танилцах аяллыг зохион байгуулсан юм. Төслийг Монголын ажил олгогч Эздийн Нэгдсэн холбоотой хамтран хэрэгжүүлсэн бөгөөд мэргэжлийн боловсрол сургалтын байгууллагын 7 сургуулийн 140 гаруй оюутныг аж ахуйн нэгж байгууллагууд үйлдвэрүүдтэй танилцуулах аялал хөдөлмөрт бэлтгэх сургалтыг өнгөрсөн 2019 оны 11, 12 дугаар саруудад зохион байгуулсан юм. Энэхүү төслийг хэрэгжүүлснээр мэргэжлийн боловсрол сургалтын байгууллагын суралцагчид үйлдвэртэй танилцж, өөрсдийн мэргэжлийн ажил дээрх бодит ойлголтыг авахын зэрэгцээ. Хүний нөөцийн мэргэжилтнүүдтэй уулзаж, чөлөөт яриа өрнүүлэн, өөрт хэрэгцээтэй мэдээллээ олж авах бололцоогоор хангагдсан юм. Ирээдүйн ажлын байрынхаа талаарх ойлголттой болж, хөдөлмөрт бэлтгэн боломжийг эрэлхийлэх энэ үйл ажиллагааг Боломжийн Эрэлд гэж төслийн багийнхан нэрлэсэн юм. Монголын ажил олгогч Эздийн Нэгдсэн холбооноос хөдөлмөрт бэлтгэх танхимын сургалтаар дамжуулан суралцагсад хэрхэн ажлын байрны мэдээллийг хаах, ажилд ороход бичиг баримт бүрдүүлэх, ажилд орох бэлтгэлээ хэрхэн хангах болон ажил эрхлэх нөхцөл боломжийг тогтоох зэрэг мэдээллийг оюутан залуучуудад өгч, хөдөө орон нутгийн мэргэжлийн боловсрол сургалтын байгууллагын оюутнуудыг Улаанбаатар хотод авчиран үйлдвэр аж ахуйн нэгж байгууллагуудтай танилцуулах аяллыг тодорхой үе шатуудтайгаар зохион байгуулсан юм. Орон нутагт үйл ажиллагаа явуулж байгаа политехник коллежийн хүүхдүүдийг бол 11 сард бид нар Улаанбаатар хотод авчиж Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа томоохон аж ахуйн нэгж байгууллагуудаар танилцуулж одоо энэ хөдөлмөрт бэлтгэх өөрийгөө хэрхэн яаж бэлтэх вэ энэ талаар бол ойлголт өгсөн юм сургалтуудыг зохион байгуулсан байгаа. Хөдөлмөрийн хүрээнд 2019 оны 11-р сарын 13-наас 15-ны хооронд Өмнөг аймаг дахь Политехникийн коллежийн гагнуур үйлдвэрлэлийн механик мэргэжлийн ангийн оюутнууд, Дорнод аймаг дахь Политехникийн үйлдвэрлэлийн механик, хүнд машин механизмын засварчны мэргэжлийн ангийн нийт 40 оюутныг Улаанбаатар хотод сургалтанд хамруулж, Хасуу мегаватт хязгаарлагдмал хариуцлагатай компани, Тэц төрөв төрийн өмчөд хувьцаат компани, Вагнер Аз хязгаарлагдмал хариуцлагатай компани болон Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэгийн харьяа зорчигч тээврийн депогийн үйл ажиллагаатай танилцуулсан юм. Манай Политехник коллежээс 20 хүүхэд ажил олгогчийн сургалтанд суугаад одоо ингээд Вагнер Аз гэдэг компани дээр ирчээ байж байна. Энэ компани болохоор металл боловсруулалт хийдэг. Тэгээ бид нар энэний өмнө дэц 4 гэдэг дулааны салхины станцыг дистанц дээр очсон байгаа. Тэгээд механикийн цех түлшний сектор нь очсон, танилцсан, дотор нь ямар тоног төхөөрөмж, ямар юм байдгийг, яаж ажилтдаг, яаж дамжуулахаар түлшээ боловсруулалтыг энэ судад мэдсэн байгаа. Тэгээд тэрний өмнө болохоор Хосуу мегаватт гэдэг агнуурын тийм төрөлцсөн сургалт явуулдаг тийм газар очсон. Тэн дээр очиод маа сургалт болохоор нэг симулятор гэдэг 3D симулятор гэдэг өгөхгүй. Тэн дээр бид нар дандаа ажилладаг. Хосуу мегаватт нь болохоор тэр симулятор нь болохоор бүр арай бодит бэлдэцтэй бүр тулаад бэлдэцтэй агнуур идэм билээ. Тэр нь их надад таалагдсан. Тэртэж төгсгөөс өмнө ингээд аялуулаад ажлын байр гэж юм байд юм байна. Ингэж ажиллах юм байна. Ийм газруудад ийм хот ханаг төхөөрөмж гагнуурчид механикчид хэрэгтэй байдаг юм байна. Тэдрийг ингээд төгсгөөс өмнө мэдээ судлаад хараад явсандаа үнэхээр их баяртай байна. Энэ ингээд явж байх хугацаанд хүн хичээл бүх юм чаддсан байна. Тэгээд заавалчгүй ингээд гагнуур механик гэхэлэр эрэгтэй хүн хийдэггүй. Эмэгтэй хүн хийн гэж зорих юм бол бүгдийг чаддсан байна. Тэгээд бид нар Монголын ирээдүйг ингэж хөгжүүлэх гээд ингээ аялуулж байгаад үнэхээр их таатай байна. Тэгээд өнөөдөр маш их хүмүүс лээ. Тэгээд энэ мэргэжлээр улам цаашаа ингээд ажиллаад тэгээд энүүгээр ингээ хоолоо авч идэхдээ би үнэхээр баяртай байх болно гэж. За манай байгууллагын гэрээний үндсэн дээр оюутнуудыг бол бас дадлагжуулан сургаж байгаа.
Энэ мэргэжлийн боловсролын төвшөнд бол 50 орчим ажлын байранд бол ажилтан шалгаруулж авч байгаа. За хүн болгон хурж ирээд ямар нэгэн дагалдан суралцахгүйгээр ажиллана гэж байхгүй. За бид нар бол дагалдан суралцах програм, дагалдан суралцах хөтөлбөрийг хэрэгжүүлсэний үндсэн дээр бол тухайн ажилтныг ажилд жинхлүүлэн ажиллуулж байгаа. Манайх туслах цехүүд бол механик цех гэж байдаг. Энэ дээр сэдвийг бэлтгэгчид дээр бол гагнуурчин, токорчин ийм хүмүүсийг бол авдаг. Энэ хүмүүсээс бид нар энэ нэмсүүд төгссөн хүмүүсээс л төлхөө авдаг. Энэ хүмүүс бол маа дээр ирээд ажиллах бол бүрэн боломжтой. Бүрдүүлээд анкетаа өгөөд ингээд явах юм бол оронтой гарсан үед бол сонгон шалгуулалт хийгээд авдаг байгаа. Боломжийн эрэлт хөтөлбөрийн дараагийн үйл ажиллагаа нь мөн л хөдөө орон нутгийн мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвийн оюутнуудыг Улаанбаатар хотод сургалтанд хамруулах арга хэмжээ байсан юм. Энэхүү хөтөлбөрийг 2019 оны 11-р сарын 21-ээс 22-ны хооронд зохион байгуулсан бөгөөд Дархан уул аймаг дахь Уулуурхаан эрчим хүчний политехникийн коллежийн захилгаан мехатроникийн ангийн 20 оюутан, Завхан аймаг дахь политехникийн коллежийн барилга угсралтын мужааны мэргэжлийн ангийн 20 оюутныг тус хамруулжээ. Эдгээр оюутнуудыг техник технологийн политехникийн коллежийн лабораторид танилцуулахаас гадна Эрэлд групп хувьцаат компанийн байшин үйлдвэрлэлийн комбинат, Delta Construction хязгаарлагдмал хариуцлагатай компани, Откон холдинг хязгаарлагдмал хариуцлагатай компани үйл ажиллагаатай танилцуулж, үйлдвэрийн орчин, тоног төхөөрөмжүүдийг өөрсдийн нүдээр харж сонирхох боломжийг бий болгосон юм. За тэгээд энд бол үндэ гоё юм байна уу? Тийм ийм үйлдвэрлэл аж ахуйн энэ компани дээр бас дадлах бид нэр ингээд явандаа гаруул гоё. Тэгээд том бүх юмыг бүгдийг цахилгаан багчаар ямар ч байхаар гар багаж гараар хийх юм байхгүй. Тэгэл бүх юм зургийн дагуу стандарт нийц ингээд хийгддэг юм байна. Сая ирж үйлдвэртэй танилцсан. Үйлдвэртэй танилцахад болохоор би өөрөө барилга дээр ажиллаж байсан. Ирээд энэ барилгын юмнуудыг үзэхэд барилгын цэглэгааныг болохоор өөрөө үзэхэд болохоор хамаагүй илүү сүүлийн тоног хөрөмжөөр илүү явж байгаа учраас барилгын цэглэгаан бол илүү амар болж байгаа юм байна. Цэглэгааны мэргэжлийг илүү эзэмших хэн зөв, илүү судлах юм байна, илүү юм их мэдэж авах юм байна. Одоо ер нь орчин үед бол сүүлийн үеийн хүүхдүүдийг бол арай өөр үеийн хүмүүс гэж ярьдаг болсон. Тэгэхээр бид хэд бол цаашд бол илүү хандлагыг бас их илүүд үзэж хүмүүсээ сонгон шалгаруулах дээр бол анхаарч байгаа. Яг бол зөв хандлагатай л хүмүүс одоо ажилч хөдөлмөрлж ийж ирээдүйгийнхээ баталгааг бий болгоно гэхээс биш. Яг одоогийн нийгэмд бол бас нэг жоохон тийм буруу үлгэр жишээнүүд их гараад хүмүүс доктортой одоо ажлын байран дээр байж чадахгүй, гадаад орнуудыг зорддог иймэрхүү байдалтай болчиход байгаа болохоор бидэд одоо хамгийн зөв хандлагатай үнэхээр ажлын хөдөлмөрлөлий гэсэн тийм хүмүүсийг л илүү их сонгон шалгаруулах тал дээр анхаарч явж байгаа. Мэргэжлийн ур чадварын хувьд бол манайх одоо яг энэ барилгын материалын үйлдвэрлэл тийм болохоор яг л одоо энд нөө сан цахилгааны мэргэжилтэй, мехатроникийн мэргэжилтэй, автоматжуулалтын мэргэжилтэй ийм хүмүүсүүдийг илүү түлхүү бас их сонирхдаг. Үйлдвэр маань мэдээж нөө автомат үйлдвэр болохоор дандаа одоо орчин үед чинь ердөөсөө цөөхөн хүний ажиллагаатайгаар юмнуудыг удирдах хяндаг болсон. Тэгэхээр боловсон мэргэжилтэй боловсон инженерүүдийг л одоо илүү төсөж сонирхож байгаа. Сантехникийн болон цахилгааны шүүмсч угсралтын чиглэлээр барилга угсралтын ажиллагаа үйл ажиллагаа явуулдаг байгаа. За манай байгууллага бол ажиллаж байгаа шинэ ажилтны албаа гэдэг бол хамгийн гол нь доктор сурвалжтай ажиллах тийм шаардлагыг хамгийн нэгдүгээр тавьдаг байгаа. Зүгээр ажилд орсноос хойш барилга угсралтын талбай дээр яваад өөрсдийн мэргэжил мэдлэгээ дээшлүүлээд зэрэгээ ахиулаад явхад бол манайд бол бүрэн нээлттэй байдаг. Ер нь бол бас мэргэжилдээ бас дур сонирхолтой юм ээ. Тийм л байхыг бол манайх бас чухалчилдаг байгаа. Мэргэжилдээ дур сонирхолтой өөрөө бас ажилд энэ мэргэжлэр өөрийгөө хөгжүүлээ цаашаа явъя гэсэн тийм чин хүсэл эрмэлзэлтэй. За мөн бас түрүү хэлсэн доктор сурвалжтай ажиллах тийм хүсэл эрмэлзэлтэй болдог. Тэр байдлуудыг бол одоо манайх чухалчилж ихний ээлжинд шаардлагатай явдаг байна. Тийм маш олон үйлдвэрүүдтэй сургуультай танилцсан. Эрэлд компанид очиж танилцахад их миний мэргэжлийн зүйлсүүд их олон байсан. Жишээлбэл төмөр матах тийм машин зэн бүгд бүрэн автомат. Тийм. Тэгэд тэр мөрн яг тэрийг нүдэрээ харах дээр их гоё байсан.
мэргэжилтэй би их дуртай болсон. Илүү их дуртай болсон. Төслийн хүрээнд 2019 оны 11-р сард Хөдөлмөрт нутгийн мэргэжил сургалтын төвүүдэд суралцж байгаа оюутан залуусыг Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулдаг үйлдвэр, аж ахуйн нэгж байгууллагуудтай танилцуулсан бол үүний дараа Улаанбаатар хотын оюутан залуусыг Орхон аймаг дахь томоохон үйлдвэр, аж ахуйн нэгж байгууллагуудтай танилцуулах аяллыг ч мөн зохион байгуулжээ. Тодорхойлбол 2019 оны 12 дугаар сарын 12-13-ны өдрүүдэд Монгол Солонгосын Политехник коллежийн хөнгөн үйлдвэрийн тоног төхөөрөмжийн засварчин, автомажуулалтын ангийн 20 оюутан, Техник технологийн Политехник коллежийн барилга угсралтын мужааны ангийн 20 оюутан, барилгын Политехник коллежийн бетон, сантехник, өргийн ангийн 20 оюутныг энэхүү төсөлд хамруулж Эрэлд үйлдвэр, Эрэлд хэвс компани болон барилга угсралтын үйл ажиллагаа явуулдаг Эстро Инвест хязгаарлагдмал хариуцлагатай компани, Баян хязгаарлагдмал хариуцлагатай компани, Чинжүү хязгаарлагдмал хариуцлагатай компаниудын үйл ажиллагаатай танилцуулсан юм. Бид нэр одоо Эстро Инвест гэдэг компани 12 дахь барилга дээр ирээд үзээ явж байна. Мужааны ажлаас хийгдэг нөгөө хаалга цонх судлахаас ахгуулаад одоо шатны ремонт ч юм уу. Ер нь бол мужааны ажлууд их хийгддэг юм байна. Тэгээд заслын ажлыг анхан шатнаас яаж хийдгүү, ямар үе шаттай явдаг, хэдэн үе замаас явдаг, гадна талын фасад эднэрийг яаж хийдгүү гэдгийг харлаа. Ирээдүйд одоо ажлын байр дээр гараад ажил хийхэд одоо энийг яаж хийдэг гэдэг одоо багахан хэмжээний бас практикийн дадлахтай болоод одоо янз бүрийн материалын мэд өгөхөнтэй болоод явж байна. За энэ дээр яг үгээр манай сурагчид бол сургалтын хөтөлбөр заагсан дотоод заслын өмөлдгөөнийхөө одоо ажил нь практик амьдрал дээр одоо хэрхэн яаж хэрэгжиж байгааг одоо яг энэ компани ажилтнууд хийсэн энэ бүтээлүүдээс тодорхой харагдж байгаа. Бидүүхэнд бас амьдрал практик онлайн одоо мэдлэг бол сурагчдын хувьд одоо тодорхой дээш одоо нүдэрээ үзэж сонирхох нь илүү их одоо үр дүнтэй боллоо. Тийм учраас энэ хичээлийн экскурс хичээл маань маш сайхан амжилттай болсон үр дүн харагдаж байна гэж тодорхойлж байна. За манай Эрэлд үйлдвэр бол нийтдээ бол нэг 6000 гаруй ажилтан ажиллагчтай. За эдгээрийн маань одоо 50-аас дээш хувь нь бол ерөнхийдөө залуучууд байгаа. За тэгээд үйлдвэрлэлийн одоо ийм гол бүс нутаг учраас одоо гадна дотны сургуулийн одоо оюутнуудаас бас тийм ээ манай дээр одоо уул уурхайн чиглэлээр сурж байгаа оюутнууд бол ирж бас энд дадлагт бол гардаг байгаа. Манайх ч одоо зөвхөн одоо юу гэдэг нь баяжуулагч инженер, металлургч инженерээс гадна одоо сахилгаан одоо юуны тий одоо дулааны чиглэлийн гэдэг ийм олон одоо мэргэжилтэй одоо ажилчид байдаг учраас одоо тэр чиглэлийн ийм дадлага одоо сургуультыг бол яг энэ одоо үйлдвэрийн газар бол бас хийх бүрэн боломжтой байдаг. Энэ дээр бол хүүхдүүд бол хийд юм а. За өнөөдөр бас энэ 3 сургуулийн бас оюутнууд ирээд яг одоо энэ үйлдвэрийн газартаа одоо манай энэ өдрийн ил уурхатай жишээ танилцаад ингээд явж байна. Багшчлан одоо тоног төхөөрөмжийн засварчин, сахилгаанчин, гагнуурчин, тогооч гэх мэт одоо ингээд мэргэжил сургалтын үйлдвэрлэлийн төв төгссөн. Одоо ийм мэргэжлийн ажилтнууд одоо мэргэжил эзэмсэн залуучуудаас ажилд авдаг. Ерөнхийдөө мэргэжлийн хувьд бол боломжтой мэргэжлийн мэдлэг болон ур чадвар нь боломжийн түвшинд одоо 3 дугаар зэргийнхаа шаардлагыг хангасан боломжийн түвшинд бэлтгэж гаргадаг мэргэжил ур чадрын хувьд, мэргэжлийн мэдлэгийн хувьд. За хүүхдүүд маань шинэ техник технологитой танилцаад өөртөө бол их сэтгэл хангалуун байна л да. Мөн цаашдаа энэ хүүхдүүдийн эрдэтийн үйлдвэртэй энэ хүний нөөцийн мэргэжилтэн зол баяр гэдэг хүнтэй уулзаж ярилцлаа. Үйлдвэрлэлийн дадгалжуулагч сургалтыг энэ дээр зохион байгуулъя гэж зөвшөөрсөн. Бас энэ бол их давуу талтай гэж бодож байна. Хүүхдүүд мань ажилд ороход хэрхэн юуг анхаарах вэ гэдэг тал дээр маш сайн сургамжтай зөвлөгөө сургалт боллоо гэж бодож байна. Мөн ажлын байран дээр нэр танилцлаа. Үйлдвэрлэл технологи хэрхэн яаж өрнөж байгааг бас танилцж байгаадаа их өгөөжтэй сургалт боллоо гэж бодож байна.
За энд бол харин нөгөө ноос боловсруулж байгаа үйлдвэр хахаар бас технологийн дэвшил бас манай хүүхдүүд бол нэлээх гарсан байх гэж бодож байна. Тэгэхээр нөгөө технологи дарааллын хувьд бол адилхан учраас манай хүүхдүүд бас өөрсдөө мэдчихэл байна л да. Энэ юм байна гэдээ ямар ч үсэн ялгаж чадж байгаа гэдэг бол цаашдаа өшөө сайн заагаад өгчих юм бол ажиллаж чадна л гэсэн үг. Бид нэр өмнө хотоос үйлдвэрлэлд дадлах гардаг л да. Тэгээд дадлах дээр нь эрэлтнүүд гашуун юмшмаар тэгэл ер нь тоног төхөөрөмж ер нь ойролцоо адилхан. Тэгээд ер нь тэнд ажиллаж болохоор яадаг үүрэг бас айл гайгүй ийж. Тэгээд дэн сургалтын хувьд л бас мэдгүй үйлдвэрүүд дээр явж үзлээ. Хараагүй тоног төхөөрөмжийг харлаа. Төгсөөд бол ажлын байран дээр гарах өрөвдөл ерөөхдөө сайн бичиж ерөөс ажлын байрны тухай тайлбарлалаа. Ерөөсөө манай хөнгөн үйлдвэр болохоор ажлын байр жоохон олонтой. Тэгээд энд ингээд ажлын байр ирэхтэй тийм учраас энд ажиллаж болно. Энд ерөөхдөө ажлын байр сайтай гэж ерөөхдөө зөвлөж байна. Ажил дээр гарахад ерөөхдөө би хөнгөн үйлдвэрийн тоног төхөөрөмж энэ үйлдвэрээр ерөөхдөө энэ мэргэжлэр ерөөхдөө ажиллах одоохондоо хүсэлтэй байгаа. Тийм учраас ажлын байраар одоо дадлага маш сайгаар ажлын байранд гоё байранд гараад гоё ажиллах гэж одоо хүсэж байна да. Боломжийн эрэлд хөтөлбөрийн хүрээнд мөн бид нар энэ хагас өдрийн сургалтын хөтөлбөр модулыг бол бэлтгэж гаргасан байгаа. Энэ хөтөлбөр модулын маань гол зорилго нь бол энэ мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвүүдэд сурж байгаа хүүхдүүдийг хөдөлмөрт бэлтгэх чиглэлээр бол ийм сургалтын модуль хөтөлбөрийг боловсруулсан. Энэний гол зорилго нь бол хүүхдүүд ажилд материалаа өгөхдөө CV-гээ яаж бичих юм, ярилцлаганд орохонтой юунд анхаарах ёстой юм. Ер нь энэ аж ахуйн нэгж байгууллагууд дээр яг бодит байдал дээр очиод ярилцлаганд ороход юунд анхаарах ёстой юм, өөрийгөө илэрхийлэх чадвараа яаж хөгжүүлэх ёстой юм гэх мэтчлэн энэ зүйлүүдэд бол энэ хүүхдүүдийг сургах зорилгоор хөдөлмөрт бэлтгэх ийм хагас өдрийн сургалтын модуль гарын авлагыг боловсруулан гаргаад энэ сургалтыг бол давхар зохион байгуулж байгаараа ач холбогдолтой онцлогтой ийм хөтөлбөр болж явагдаж байгаамаа. Маш олон байгууллага дээр нэг олон чиглэлээр ингээд дадлага хийж байгаа болонгууд ингээд ямар байгууллага одоо ингээд хүмүүст илүү их таалагддаг юм бэ? Тэ ямар ингээд байгууллагт бас ямар хүмүүс илүү их таалагддаг юм бэ гэдэг энэ сургуультаас бол одоо ингээд өөр хүүхдүүдийн бодлыг сонсоод бол маш ихээр бол ойлгож байна. За тэгэхээр энэ маань өөрөө ингээд яагаад энэ маань давуу талтай юм бэ гингүүд за би яг тэр хүмүүсийн ажил олгогчдын хүсэж чад одоо нийцүүлж өөрийгөө өөрчилж одоо тэрэндээ нийцүүлж би одоо ажиллаа хийнэ гэсэн үг. Энэгээр маш том давуу тал болж чадчих. Ажилд анх орохдоо эхлээд анкет өгөх, анкетыг яаж өгөх, өргөдөл өгөх, өөрийгөө танилцуулах чадвар, өөрөө юу их чадвартай, өөрийгөө тодорхой илэрхийлэх чадварыг бас олсон. Одоо ажил олгогчийн зүгээс биднээс хүсдэг зүйл юм бол хандлага. Одоо цаашид одоо ямар хандлагатай хүн байна уу? Хандлага хэрвээ тэрүүгээр ажилчдын үнцийг тодорхойлно. Хэдий би энэ зүйлийг чаддгүй байсан ч гэсэн хандлага сайн байх юм бол тэр зүйлийг чаддаг болох тийм хэмжээний одоо хүрэх чадaltaй, чадвартай тийм боловсон хүчинд орох. Яг багш нарын зааж байгаа зүйл гэвэл одоо ингээд ажлын байран дээр гарахтаа чи яг ингээд ямар бэлтгэл хангасан байх хэрэгтэй вэ? Аваад ингээд ажлын байран дээр очиж чи яах хэрэгтэй вэ? Тэрийг бол маш их төрхөөр зааж. Өөрийгөө ер нь бол бусдад илэрхийлэх тал дээр ер нь анхаарах хэрэгтэй байна. Тэгээд ер нь бол өөрийгөө бас давхар нөгөө анкетыг яаж бүглэх үү? Тэгээд давхар одоо өөрийгөө яаж хажуугаар нь бусад хүмүүсээс илүү гэдгээ яаж харуулах уу? Анкетын дээр юу авсруулж өгөх хэрэгтэй, яг яаж үчих хэрэгтэй, яг норм дүрм журмыг мэдэж авлаа. Одоо би бол мэдээж өөрийнхөө CV-г маш сайн бэлтгэх хэрэгтэй гэдгийг маш сайн ойлгоо. Тэгээд өөрийгөө мэдээж маш зөвөр бүрэн илэрхийлэх. Маш зөвөр бүрэн илэрхийлээд өөрийгөө тэр хүмүүс сайн ойлгуулж чадах. Би юу хийж чаддаг, юу хийх хэрэгтэй юм уу? Тий. Яг ингээд тэр байгууллагыг ингээд эдсэн болж ажиллах учраас яг ингээд тэр байгууллагыг ингээд нэг цогц болоход өөрийгөө бэлтгэж чадна гэсэн. Юу нь бол ур чадвар. Одоо энэ ажилчин маань ур чадвартай байна уу? Одоо ингээд цаашид хөгжөөд дэвшээд одоо манай компаниг хөгжүүлэх тийм үнэт зүйлээ чадах уу? Тим ажилчин байж чадах уу? Тэгээд ер нь бол тэр зүйлийг л харах. Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулдаг Барилгын политехник коллеж, Монгол Солонгосын политехник коллеж, техник технологийн политехник коллеж бол Эрдэнэт
иргэдийн үйлдвэр аж ахуйн нэгжүүтэй танилцсан байна. За хамгийн нэг одоо нааштай авууштай нэг гоё жишээг дурдах юм бол Эрдэнэт хэвсийн ерөнхий захирал маань бол одоо Монгол Солонгосын Политехник коллежийн одоо хөнгөн үйлдвэрийн тоног төхөөрөмжийн засварчны ангийн энэ ангид суралцж байгаа хүүхдүүдийг хүлээж авч бас өөрсдийнхээ эрэлт хэрэгцээтэй байгаа ийм засварчны одоо ур чадвартай ийм ажилчид хэрэгтэй байгааг бол танилцуулаа. Энэ хүүхдүүдэд бол мэдээлэл өгөх, энэ хүүхдүүдийг бол бас өөрсдийнхөө үйлдвэр дээр урайлсан дадлага хийх боломжийг бол бас гаргасан. За шаашлаад бол бүр төгсөөд ирэнгүүт ажилд авах бол ийм боломжууд байна гэдгийг бол бас илэрхийлсэн бол энэ төслийн бол чухал бас үр дүн гэж бол үзэж байна. The opportunity scouting program Уг хөтөлбөрт хамрагдсан мэргэжлийн боловсрал сургалтын сурагчид нь аж ахуйн нэгж компаниудаар зочилж өөрсдөө мэргэжлэн жинхэнэ ажлын байр дээр үйлдвэрээр хэрхэн хэрэглэгдэж байгаа талаар өөрсдийн нүдээр харж ирээдүйд ажиллах боломжтой байгууллагуудтайгаа танилцсан ирээдүйд бэлтгэж байгаа юм. За энэхүү хөтөлбөр нь үндсэн 2 гол багантай гэж хэлж болно. За нэгдүгээрт ирээдүйд ажиллах ажилдаа хэрхэн өөрийгөө зөв бэлтгэх талаар аж ахуйн нэгжүүд өөрсдийн энэ ирээдүйд ажил олгогч байх боломжтой компанийн төлөөллөөс асуулт асууж за мөн ярилцаж дэлгэрэнгүй мэдээллийг олж авлаа. За хоёрдугаарт за сургуульд сурсан техник, мэргэжлийн ур чадвараас гадна ямар харилцаа хандлага, сахилга баттай байх ёстой зэрэг мэдээлэл ур чадварыг олж авнаа. За хөтөлбөрөөр дамжуулан ирээдүйн ажиллах байгууллагатай хэрхэн холбоо тогтоох, за мөн тэд сурагчдаас юу хүсдэг болоод яг тэдэнд тохирох ямар ажлын байрууд байгаа, за тухайн компаниудын дотоод бүтэц зэргийг олж мэдэж байна. Сурагчид сургууль дээрээ онол дадлагаар дамжуулан ур чадварыг эзэмшдэг бол компаниудаар зочлон тэрхүү ур чадвар хэрхэн ашиглагдаж байгааг мэднэ. За мөн хөтөлбөрт хамрагдаж буй 140 сурагч их өндөр сэтгэгдэлтэй за эрч хүчээр цэнэглэгдэж ирээдүйн ажлын байруудаас судлаж байгаадаа тун баяртай байгаагаа бидэнтэй хуваалцаж байсан. За бидний үр дүн юу гэж харж энэ төслийн одоо үр дүн юу гэж харж байна гэхэд бол сургалтын байгууллага зөвхөн одоо орон нутгийнхаа аж ахуйн нэгжтэйгээ харьцах биш. Илүү бас цар хүрээ бусад аймагуд, хотод бол аж ахуйн нэгжүүдэд түншлээ хөгжүүлэх өргөн цар бололцоо байдаг юм аа. Бас үйлдвэрлэлийнхаа дадлага, танилцах дадлага бол бас өргөн хэмжээнд хийж болох юм аа гэдгийг бол харуулахыг зорилоо. Тэгээ энэ хөтөлбөр ингээд амжилттай болох юм бол бид нар эрхчлээс эхлээд мэргэжлийн бус сургалтын хуулинд одоо тодорхой заалтуудыг оруулаад хүүхдийг сурж авах хугацаанд нь бол үйлдвэрлэлийн дадлага хийлэгдэг. Үйлдвэрлэлийн дадлага хийгээд очихдоо бол энэ хөдөлмөрийн эрхлэлтийн одоо талаарх мэдлэг чадхуудыг өөр хүүхдүүд эзэмшүүлсэн ойлгуулсан байдаг. Ийм ойлголттой хүүхд очоод ажилд болох зэрэг энэ одоо асуудлыг одоо тусахаар ингээд ажиллаж байгаамаа. Энэ төслийн хүрээнд хамрагдсан 140 хүүхдүүд маань аж ахуйн нэгжээр очиход одоо бүхэл аж ахуйн нэгжүүд ийм дадлага хийх боломжтой. Дээрээс нь ажлын байр бол энэ залуучуудад байгаа гэдгийг бол илэрхийлж исэн. Тэгэхээр бол боломж бол байна. Хүүхдүүд маань бол энийг бол залуучууд маань бол энэ боломжийг бол харсан болов уу гэж бол бид нар найдаж байгаа.